За, таны амьдрал өнөөдөр ямар байна? Та өнөөдөр сэтгэл санаа ямар байна? Өнөөдөр гайхамшигтай өдөр болж гин үү? Сайхан өглөөг өгтөж гин үү? За, таны амьдралд одоо төсөөлөөгүй сайхан зүйлж тохиолдож мэднэ, тийм ээ? Та өөрөө өөртөө гоё урам өгөөрэй. Баяр жаргалаар дүүрэн байхад хүн өөрөө өөртөө урам өгч сэтгэлээ дүүрэн байлгах ёстой. Баяр баясгалан таны амьдралд дүүрэн байна. Аз жаргал сэтгэлээстэй танаас ундарч байна. Хэцүү зүйл, сэтгэл тавгүй зүйл байвал зүгээр дээ тэр төр зуурих. Тийм үедээ та гүнзгий амьсгал аваад гүнзгий амьсгал аваад өнөөдрийн хэцүү зүйл таны сайхан ирээдүйтэй холбогдож байгаа гэж бодоорой. Таныг хамгаалдаг, ивэдэг сахиусан тэнгэр заавал байгаа. Та хайрлагдаж, хамгаалагдаж, ивээгдэж байгаа. Та тийм эрхтэй. Тэгэхээр битгий тэрсэл дээрээ, битгий тэмцэл дээрээ, битгий сөргөл дээрээ зүгээр л гоё тайван байгаарай. Өнөөдөр өөрийнхөө хамгийн дуртай хувцсыг өмсөөд толинд өөрийгөө хар. Гоё инээмсгэл дуртай газраараа харц дээгүүр алах. Гайхалтай өдөр болно. Ич хэдийн гайхамшигтай зүйлээр дүүрэн байх болно. Та өдөр бүр бүх чадлаараа хичээж байгаа шүү дээ. Би ч таач бүгдээрээ өдөр бүр бүх чадлаараа хичээж байгаа. Бүгд амьдрахын тулд бүгд сайхан эерэг баяр жаргалаар дүүрэн байхын тулд хичээж байгаа шүү дээ. Өөртөө аз жаргал, урам хайрлах сайхан үгсийг хэлж байгаарай. Баяр жаргалаар сэтгэлээ үргэлж дүүрэн байлгаарай. Аз үргэлж таныг дагаж байгаа шүү.